За юу ухвэ бац бацдаг сайдтаа ашиг оруулнаа. Арх уул бацдаг сайдын маань төрөвч зузаарна. Тамхи татвал бацдаг сайдын маань дансандах мөнгө нэмэгдэнэ. За энэ бол гэхдээ инээдэн биш. Таны харж байгаа Монголын татварын алба гэсэн энэхүү татварын онцгой албан татварын тэмдэглэгээ. Арх, тамхи, дарас, өөрөөр хэлэх юм бол пив шимийн архинаас бусад бүгдэн дээр нь энэхүү тэмдэгтүүд байдаг. Энэ хэвлэлтийг бас бацдаг сайдын Аливаа тэмцэх газар дээрх мэдүүлсэн хөрөнгө оруулалтын мэдүүлэг дээр нь Монголын үнэт цас хэвлэл компани мөн л хэвлэдэг. Тасралтгүй олон жил зөвхөн бацдаг сайдын компани энэ бизнесийг мөн эрхэлж байна. Өөрөөр хэлэх юм бол дахиад л ямар ч маркетингийн сурчлагаа хэрэггүй тэгээд дээр нь хэрэглэгч нар нь бэлэн ийм л төртөө нийлсэн бизнесийг тэр ахиад л хийж гин гэсэн үг. Нэг ийм наалт нь 17 төгрөг 80 мөнгөний үнэтэй. За татварын ерхий газраас бид энэ талаар тодруулсан үнэ л гэж байна. Өөрөөр хэлэх юм бол Монголын үнэт цас хэвлэл компани үнийг олон жил хэвлэдэг. Ерөн сүүлийн 10 жил ямар компани хийж байгаа? Ер нь үндэсний цас, Монголын үнэт цас гэсэн хоёр компани хэвлэж ирсэн гэсэн сүүлийн юм. За энэ дээрээс нэг нюанс харагдана. Гэхдээ бацдаг сайдын компани хэвлэж чадчихагаа чадамжтай ганц компани нэмчин хэвлээд мөнгө олохгүй яах юм бэ? Жижигтэй хүнийг мушгин гуйвуулж харлуулах гээд аргаа орж ийн гэж магадгүй. Гэтэл нууц их сурвалжуудын мэдээлж байгаагаар зөвхөн бацдаг сайдын компанид зориулаад тендерийн шалгуураа тавьчихдаг. За ингээд тендер зарладаг бацдаг сайдын компани орно. Тэдний компани нь л ялдаг. За өөр компани ороод ч ялах боломжгүй тийм шалгуурыг тавьчихдаг гэсэн үг. За бүр энгийнээр хар араагаар энгийнчлээд одоо ойлгуулах гээд хэдүүлээ үзье л та. Хамар уруулынхаа хооронд мингтэй, чихэндээ эмэгтэй, ийм одоо эмэгтэйтэй би суумаар байна гэдэг шалгууртай эрэгтэй бол тэр эмэгтэйг л хайна. За яг л үүн шиг өөрөөр хэлэх юм бол бацдаг сайдын Монголын үнэт цас хэвлэл компанид байгаа бусдаас нэг арай өөр онцлог шинжүүдийг нь тендерийн шалгууртаа оруулчихдаг. За ингээд л өөрчилсөн нөгөө захиалах тендер гэж энийг хэлээд байгаа. За 17 төгрөг 80 мөнгөний үнэтэй ийм жижигхэн наалтнаас юу ашиг олж шалээ ажтай гэж та бас бодож иж магадгүй. Гэтэл үгүй энэ бол асар ашигтай бизнес. Ягаад гэвэл Монголын топ 100 татвар төлөгчдийн компаниудын жагсаалтыг үзэгчтэй харж байна. Энэ дотор хамгийн ихэнд эрэмблэгдэж байгаа компаниуд бол арх тамхины бизнес эрхэлж байгаа газрууд. Өөрөөр хэлэх юм бол Монголд арх тамхи ийм их хэмжээгээр зарагдаж байна. Нэг ширхэг зарагдах бүрд тэр ашиг бацдаг сайдын компани руу халаасруул ордог гэсэн үг. Мэдээж татварын ерхий газар тийм ээ бид нар тийм захиалах тендер хийдэг гэж хэлэхгүй тодорхой. Гэхдээ салбарынхан бүгд л үнийг мэддэг. Тиймдээ ч татварын ерхий газрын тайлбарлаж байгаачлан бид нар ингээд энэ компаниудыг орооч гэж санал хүсэлт явуулахаар ганцхан бацгийн компани орж ирдэг гэж байгааз хөрөрлөх юм бол бацгийн компанитай адилхан шалгуур хангаж байгаа өөр компани байхгүй байгаа болохоор тендерт нь орохгүй байгаа байхгүй. Түүнээс биш мөнгөн дургуудаа энэ компаниуд орохгүй байгаа биш.